Бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ удаа та бүхэндээ алхалтын гайхамшигтай аж тусын талаар судалгааны үр дүнгийн мэдээлэл хуваалцж байна. Дэлхийн улс орнууд явган алхалтыг шинжлэх ухааны үндслээр судлан хөгжүүлж, олон нийтийг уриалах байдал түгээмэл болжээ. Таны хоёр хөл бол хамгийн шилдэг эмч, найз, аж аргалыг мэдрүүлэгч юм шүү. Харвардын их сургууль, Ютагийн их сургуулийн судалгааны үр дүнгээр батлагдсан явган алхалтын ач холбогдлыг 7 агуулгын хүрээнд гаргасан байна. Үүнд нэгдүгээрт нь явган алхалт бидний эрүүл амьдралын баталгаа. Алхах үед хүний ген өөрчлөгдөж шинжлэгдэх учраас дархлаа сайжирч өвчөө эдгэрдэг. Мөн телмерээс уртсдаг учраас хавдар болон бусад өвчнөөс сэргийлэх боломж бий болдог. Түүнчлэн гидсний үйл ажиллагаа сайжирч ашигтай ба ашиггүй бактерийн тэнцвэрийг гидс маш сайн зохицуулснаар бие туссан өвчөө эдгэх ба цаашид өвчлөхгүй байх боломж үүснэ. Бидний эрүүл мэндэд нөлөөж буй хүчин зүйлсийн ихэнх хэсэг нь хувь хүний зан үйл амьдралын маягтай холбоотой байдаг. Алхалтны эрүүл мэндэд хамгийн сайнаар нөлөө үзүүлэхийн зэрэгцээ үүний төлөө та төлбөр төлөхгүй мөн гаж нөлөө үзүүлэхгүй. Үрдүн ач холбогдол нь усан дахь холестерин тэрэг гэлцрээд муу өөх тосны хэмжээг бууруулна. Зүрхний шигдээс цус харуулт болон зүрх судасны өвчнөөс урьдсан сэргийлнэ. Үе мөчийг гэмтээхгүйгээр зүрхийг бэхжүүлнэ. Цусны хааныг уян хатан байлгаад цусны даралтыг тогтворжуулна. Чихрийн шижээ өвчөө үүсэх эрсдлийг бууруулна. Хоол бүрийн дараа цуснд сахарын хэмжээг бууруулна. Хор тавдарт тусах эрсдлийг 40% бууруулна. Уус нуруу үе мөчний өвдөлтийг намдаана. Сэтгэл түгших стрессийн даврыг мэдгэцүүс хэмжээгээр бууруулдаг. Мөн нойрны чанарыг хэдхэн хоногийн дотор сайжруулна. Бодисын солилцоог дэмжиж улам залуужиж урт наслахад туслана. 1 минутын алхалт хүний насыг 1.5-аас 2 минутаар уртасгадаг. Мөн Альцгеймерийн өвчин тусах эрсдлийг багасгана. Түүнчлэн нүдний даралтыг бууруулна. 7 хоногт 3 удаа алхах эсвэл гүүх нь таны нүдэнд сайнаар нөлөө үзүүлэх ажээ. Таны мэдгүй үйл ажиллагаа болон асуудлыг шийдвэрлэх чадварыг нэмэгдүүлдэг. Явгнаар алхах нь яс үе мөчийг бэхжүүлнэ. Өндөр настай эмэгтэйчүүд алхаснаар эрүүл мэндэд нь сайнаар нөлөөлж байгааг судалгаагаар тогтоожээ. Өдөр тутам хагас цаг алхаснаар яс хугарах магадлал 40%-аар буурдаг. Уушгины үйл ажиллагааг сайжруулна. Олон улсын хэмжээнд хийсэн судалгаагаар хүн өдөрт хамгийн багадаа 30 минут алхаж дунджаар 10,000 алхам алхах ёстой гэж зөвлөдөг. Алхалтыг 50 удаанаар эхлэн дунд зэргийн эрчимтэй алхах хүртэл өөртөө тохируулж амьсгалын болон зүрхний цохилтын тоог нэмэгдүүлэн идэвхтэй хөдөлгөөн болгож болно. Бодисын солилцоо 30 наснаас хойш 10 жил тутамд 10%-аар буурч 35 наснаас мэдрэлийн эс өдөрт 10-аас 13 мянган ширхгээр үхэж хөгшрөл эрчимтэй явагдаж байдаг. Харин өдөр бүр 3 км явган явхад бодисын солилцоо 3-аас 4 дахин нэмэгдэж мэдрэлийн хорогдол 3 дахин багасдаг байна. Тестостерон хэмээх дааврын хэмжээ нэмэгдэг учраас уургийн нийлэгжил нэмэгдэн бодисын солилцоо сайжирч өөх тосны солилцоог идэвхжүүлдгээс гадна булчингийн хүч чадал нэмэгддэг. Хоёрдугаарт нь явган алхалт эдийн засаг тэмнэлтэй. Үрдүн ач холбогдол нь явгнаар алхаснаар автомашины төвчрөлийг бууруулж цаг хугацааг хэмнэж чаддаг. Бид эрүүл мэндийн төлөө элдв эм тан хэрэглэж өндөр зардал гаргаж байдаг. Тэгвэл та өвчин эмгэх тусныхаа дараа биш харин урьдсан сэргийлж чадвал илүү бага зардал гаргах болно. Харвардын их сургуулийн судалгаагаар тогтмол алхалтыг дэмжснээр Америкчүүдийн эрүүл мэндийн жилийн зардлыг 100 гаруй тэрбум $1 хэмнэх боломжтой гэж тооцоолсон байна. 2 км дотор 20 хүртэл минутыг зарцуулан аль болох алхаж хэвшвэл такси, автобус, унааны зардлыг хэмнэнэ. 3 дугаарт нь явган алхалт найз нөхөрлийг дэмжинэ.
Шин санаа бүтээч үүсийг тэтгэхийн тулд бид өөрийн амьдралдаа илүү сонирхолтой болгож, шинэ хүмүүстэй танилцж, найз нөхөрлийн хүрээгээ тэлэх таатай боломжуудын нэг нь явган алхалтаар бий болдог. За, үрдүү ач холбогдол нь явган алхалт нь харьцангуй бага ачаалал авдаг тул ахмад наснууд, хүүхдүүд, эрүүл мэндийн шалтгаантай болон хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ч ихээр алхацаадаг. Дөрөвдүгээрт нь явган алхалт амжилтыг тэтгэж ад жаргалыг нэмнэ. Серотонин, допамин зэрэг ад жаргалын гормоныг ялгаруулдаг учраас урам зориг, эрч хүч биед бий болж аливаа өвчнөөс амархан ангизрах боломж бий болдог. Алхаж явхад хамгийн сайхан санаанууд орж ирдэг. Үүнд эрч хүчээр тэтгэгдэж ажлын бүтээмж нэмэгддэг. Магадгүй та алхаж явахдаа шинэ бизнес санаагаа олох юм билүү? Сэтгэл зүйчдийн зөвлснөөр хүн өөрөө өөртөөгөө ярилцах цагийг гаргаж байх хэрэгтэй. Алхах нь хүний сэтгэл санааг өөдрөг болгож амжилтанд тэмүүлэх хүчийг тэтгэдэг. Амралтын өдрөө өглөө олон хүмүүс унтаж байхад харин бид хөгжиж, бодож, сэтгэж байдаг. Явган алхалт биднийг илүү их ад жаргалтай, баяр баясгалантай өөдрөг болгодог. Олон төрлийн хүмүүстэй харилцаж, мэдлэг туршлагаас нь суралцаж, өөрийгөө хөгжүүлэх боломж бүрддэг. Явган алхах, ялангуяа тал хээр, уулын нөхцөлд алхалт хийхэд бидэнд тодорхой хэмжээний тэсвэр төвчээр сэтгэлийн тэнхийг суулгаж байдаг. Тиймдээ ч бид юунд ч бэлэн байж тэсэж үлдэх чадвараа хөгжүүлсээр байдаг. Өөрийгөө ялах, хязгаараа давах таатай боломжийг нээж өгнө. За, амьдралын хизээч мартагдчихгүй гайхамшигтай сайхан дурсамжийг бүтээнэ. Өөртөө цаг гаргаж өөртөөгөө ярилцах, бодох, бясалгах алтан мөч бол явган алхах тэр цаг мөч юм. Амьдралын идэвхтэй эерэг зуршлыг бий болгож амьдралыг илүү сонирхолтой, амттай, өнгөтэй болгоно. За, 5-дугаарт нь явган алхалтаар байгаль дэлхийн ертөнцийг танина. Энэ дэлхийн ертөнцийн гайхамшигтай сайхныг мэдрэхийн тулд хүмүүс явган алхалтыг хийдэг. Үрдүн ач холбогдол. Бид байгаль дэлхийгээ танин мэдэж, таашааж, гоо үзэсгэлэн хүч чадлыг нь мэдэрч, хайрлаж бас хамгаалдаг болно. Байгальд хог хаягдал хаяхгүй болж үр хүүхдүүд залуу үедээ зөв дадлыг өглөөлж, хойч ирээдүйдээ тэр сайхан үзэсгэлэнтэй чигээр нь үлдэх болно. 6-дугаарт нь явган алхалтаар үзэл санаагаа илэрхийлж нийгмийн хөгжилд хувь нэмрээ оруулна. Өнөөдөр дэлхий дээр олон 10 арга хэмжээ хөтөлбөр, хандив цуглуулах, олон нийтийн анхаарлыг хандуулах зэрэг зорилготой үйл ажиллагаанууд явган алхалтын хэлбэрээр амжилттай зохион байгуулагдаж байна. Үрдүн ач холбогдол. Олныг хамарсан зардал багтаа болов сонирхолтой үрдүнтэй арга хэрэгсэл болж чаддаг. Оролцогч бүх талуудын хүсэл сонирхолд нийцтэй байдаг тул идвэх оролцоо өндөр байдаг байна. За, 7-дугаарт нь явган алхалт гэр бүлдээ цаг зарцуулах боломж өгнө. Гэр бүлийн явган аялал нь хүүхдүүдэд мартагдчихгүй дурсамж, ад жаргалтай мэдрэмжийг үлдээж бүхий л амьдралын туршид эерэг таатай халуун талаан үн цэнтэй бүчүүдийг нь сануулагч болж үлддэг. Үрдүн ач холбогдол мартагдчихгүй дурсамжтай цаг мөчийг бүтээдэг. Гэр бүлийн эрүүл амьдралын хэвшил, хэм маягийг бий болгодог. Хүүхдүүд явган аялалд явснаар байгаль дэлхийн ан амьтан ургамал, хүмүүс, улс орнуудын соёл, ёс заншил зэргийг танин мэдэж, шинэ мэдлэгийг олж авдаг байна. За, өдөр бүр 10,000 алхам хийхэд таны биед ямар өөрчлөлт гарах вэ? Үүнд эхний 7 хоногт таны бие илүү сайхан мэдрэгдэж эхэлнэ. 2-дугаар 7 хоногоос өрөвсөл намжиж эхэлнэ. 3-дугаар 7 хоногт таны бие өөх шатааж эхэлнэ. 4-дугаар 7 хоногт үр дүн мэдрэгдэж эхэлнэ. Мэдээж дасгал хөдөлгөөн гэдэг бол таны бие болоод сэтгэл зүйн эрүүл мэндэд маш тустай байдаг. 6,000 алхалт 5,000-аас илүү, 5,000 алхалт 4,000-аас илүү үр дүн үзүүлнэ. Харин өдөрт 7,500 алхам нь бүх шалтгаан нас баралтыг 44%-аар бууруулдаг болох нь тогтогдчихжээ. Өдөрт 10,000 алхахад зүрх судасны өвчнөөс урьсан сэргийлэх боломжтой.
Ингэж алхахад хүний бие ойролцоогоор 300 ккал илчлэгч зарцуулдаг байна. Өдөрт 10,000 алхмыг хэрэгжүүлэхийн тулд цахилгаан шатнаас татгалзаж, аль болохоор алхахыг мэргэжлийн эмч нар зөвлөж байна. За, их алхах тусам их калори шатаана. Хэрвээ таны зорилго жингээ хасах бол их алхах нь илүү их үр дүнтэй байх болно. Харин хүний сэтгүүд нөлөөлөх үр дагаврын хувьд маш олон судалгааны дагуу алхах нь бүтээлч байдлыг нэмэгдүүлж, тархийг залуу сэрэг байхад тусдаг болох нь батлагдсан байдаг. Харвардын эрүүл мэндийн судалгаанууд байгаль дахь сэтгэл зүйн эмчилгээ нь стресс болон түгшүүрийн эмгээгд үзүүлэх үр ашиг нь өндөр байгааг баталсан байна. Энэ бид байгальд алхахдаа харах, сонсох, үнэрлэх, хүртэх зэрэг 5 мэдрэхүүгээ илүү ажилуулдагтай холбоотой юм. Японы Нагая Хазукиро эмч алхалт номынхаа хавцсан дээр алхах төдийд өвчний 90% идэрнэ гэж бичсэн нь уншигчдын сонирхолд нийцсэн байна. Их Британий Лестерийн их сургуулийн 400,000 гаруй хүний ДНХ-ийг судалсан түүхэн том судалгаагаар өдөрт ердөө 10 минут хурдан алхдаг хүний тэлмээр нь хөдөлгөөнгүй хүмүүс ихээс урт байсан бөгөөд биологийн нас нь 9 насаар залуудсныг тогтоосон байна. Японы Нагая Хазукиро эмч аливаа өвчнийг эмээр эмчилгээс илүүтэйгээр алхалтаар эмчлэх боломжтой судалгаагаараа баталсан ажээ. Тэрээр өдөрт ядахнаа 3 удаа 15 минут алхах, эсвэл 3 удаа дасгал хөдөлгөөн хийхийг зөвлөж байна. Хоол бүрийн дараа 10 минут алхаарай. Анхааран сонсон та бүхэндээ амжилт хүсье.